Та нар яагаад лайк дарахгүй байна? Лайк дараач. Зөндөө олон хүн би та нар бодоод бичлэг хийж байгаа чинь. Аймар сонин subscribe дарахгүй, лайк дээрээс нь дарахгүй байна. Жоохон сонин байна. Лайк дараа 3К хүрмээр байна. 3К ч гэж бараг 100К хүрмээр байна. Яагаад жоохон лайк дарахгүй байна? Тэгээд би зөндөө саяхан бичлэг оруулсан заа юу. Тэгээд та нар өөр дарахгүй байх юм. Аймар олон үзэгчүүд угаасаа уг нь үзээд байхгүй. Тэгээд зүгээр ингээд орхичвол яав үзээ, зүгээр орхивол тань би бүр стресстэй заа юу. Йоо, аймар ядаргаатай. Тэгээд та нар ч одоо лайк дарлаа. Тэгм үзэж байгаа бол тэрийг дарж сур л та. Би ч одоо зөндөө хөөрхөн бүжиг бүжиглээл тий. Аймар сонин лайк дарахгүй маа. Лайк дарцаа. Дараагийн би нэг шинэ бичлэг оруул тэрэн дээр дараарай. Яах юм? Дарахгүй байх шүү. Дараар би бүр тойлд ороод ирсэн. Тэ. Тэгэхдээ цагаан сар болчихсон. Цагаан сарын мэнд хүргэе. Цагаан сар 20 бараг 2 хоног юм. Маргааш сүүлийн өдөр. Маргааш тэ 5 айл гэсэн. Money, money, money. За, лайк дараарай манайхаан. Би та нарыг дараа нь шалгана шүү. Баяртай..